Миний хувьд болохоор хүүхдүүд, дөрвөн хүүхдээ, дөрвөлнг нь бол ерөөсөө эмгэн өсгөх арга барилаар бол өсгөдөг. Ерөөсөө л өөрөө би бас яг ерөөсөө өвдөж үзээгүй гэх юм уу, эм тань ууж үзээгүй гэх юм уу. Тэгэл маш тийм эрс дэрс уур амьсгалд, зунд нь маш их халдаг, өвөлд нь маш их хүйтэн болдог орон нутагт амьдардаг болохоор ер нь бол ээж ч гэсэн одоо намайг, биднийг багаас нь тийм эмгэн өсгөцсөн. За, яг тэр хүмүүжил нь бол хүнд яг ингээд суучтай юм шиг байлээ. Өвчнөөс одоо урьдчилан зэрэг хамгийн супер аргууд бол гэхээр маш их эрт унтуулдаг. Орой бол 9 цаг гэхэд яг хүүхдүүдээ бүх гэрлээ унтраагаад унтуулцдаг. За, дээрээс нь утасны хэрэглээг бол ер нь бол бараг 3 4 нас хүртэл нь өгдөхгүй. Ханиад томоо авсан ч гэсэн яг энгийн аргаар одоо аарцаа буцалгаж өгөөд адууны махтаа шүлөө, битүү шүлөө гэдэг ч юм уу, те. Тэгээд манай байгалийн жамс давс бол ерөөсөө байгалаасаа ирээсэн үеийн одоо хүчний хамгаах чадвартай байдаг учраас яг л давсаар хоолой амыг нь зайлах, хамрыг нь зайлах, тий, усанд оруулах, ачаалыг нь тайлах гэдэг ийм л одоо арга хэмжээнийг авдаг.